хөдөлгөх хэрэгтэй гэж улсын хурлын зарим гишүүн үзэж байна. Тухайн хөтөлбөр хэрэгжүүлснээр хүүхдүүдэд тэгш хүртээмжтэй боловсролын үйлчлэгийг хүргэх боломж бүрдэнэ гэж улсын хурлын зарим гишүүд тайлбарлаж байгаа юм а. Манай улсын ерөнхий боловсролын сургалтын тогтолцоонд Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр 2012 онд Англи Монголын засгийн газар хооронд тохиролцож байсан. Тухайн үеэс хойш төрийн өмчийн 3 сургуулийг байгуулсан бас хувийн хвшлийн зарим сургууль Кембрижийн хөтөлбөрөөр хичээл сургалтаа явуулдаг. Цаашид хөтөлбөрийг цөөн тооны сургуулиар хязгаарлах биш, үндэсний хэмжээний хөтөлбөр болох зорилтыг тавих, хүүхдүүдэд тэгш хүртээмжтэй чанартай боловсрал олгоход төрийн бодлого чиглэх ёстой гэж улсын хурлын зарим гишүүн үзэж байна. Кембрижийн боловсролын төвтэй адилхан энэ IGCSE гэж нэрлэж байгаа. Энэ бол 10 дугаар ангиа төгсөхдөө авч байгаа сертификат. Нэгсэндээ бол аттестат. 11 дугаар ангид орохороо бол AS level-ийн гээд одоо энэ сертификатыг авдаг. 12 дугаар ангид төгсөөд A level-ийг авдаг. Ингээд энэ сертификатууд нь аттестатууд нь ямар үнцэнтэй юм бэ гэхээр ерөөсөө дэлхийн өндөр хэмжээний ихтэй сургуулиудад шалгалтгүйгээр хэлсэн суралц гарц үү таалгуудыг нээж өгч гэдэг л ийм л онцлогтой гэсэн. А Кембрижийн хөтөлбөрийг яагаад миний одоо яриад оруулах хэрэг гэдэг энэ үндэсний хөтөлбөр өргөх гэдэг байгаа вэ гэхээр дэлхийн 100 гаруй орнд хэрэгжсэн. Хоёрдугаарт үндэсний контент буюу үндэсний агуулмжийг бол бүрэн оруулдаг. А гуравдугаарт бол тухайн одоо орсон орнуудынхаа сургалтын үндэсний хөтөлбөрийг бол өргөж гаргаж ирсэн. Ийм хөтөлбөр байгаа. Мөн бас багшиг чадваржуулах тал дээр, багшиг үнэлэх тал дээр, сурагчдыг үнэлэх тал дээр онцгой одоо ийм ялгарлалтай хөтөлбөр байдаг юм. За манай улсын ерөнхий боловсролын сургалтад Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх талаар засгийн газрын 2020-2024 оны хөтөлбөр болон Монгол улсыг 2021-2025 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн баримт бичиг тусгасан ба. Улсын хурлын зарим гишүүн баруун бүс нутгийн